өгөөсэй. Хон битгий тариарай. Реклама дараа нь харсан чинь бүр ингээд ямар гоё юм бэ гээд. Тэгээд Lucky Me-ний рекламаар маш олон хүн танил болж ирсэн юм бид нар бол. Яг тэгээд хүмүүсийн сэтгэлд яг нөө дуу нь хоногшсон, дуугараач танил болоо. Тэгээд өө ийм нэг охтод уулын охтод нэрэ байдаг тэр ёстой хөр реклам шүү гэлтэй. Яг тухайн үеийн яг хүмүүс бол бидний тэр рекламаар айгүйх тийм нэг нүдэнд нь үрцэн гэх юм уу танил болсон бах гэж боддог. Уух жуус аль нь чадах уу гэж хэлж болохгүй. Жуус болгон адилах юм биш шүү дээ. Би их олон жуус төрчихсөн. Гэхдээ надад маш их таалагдсан нэг бий. Уул дуулан уудагч урч. Амт нь ямар сайхан гэдэг. Ийм учраас аль нь чадах уу гэж битгий ярьж байна. Өнгөлөг гялалцсан сайхан өстэй байх надад маш их таалагддаг. Жишээ нь миний ус ердийнхөөс илүү их хураашиж хураад байдаг юм л да. Гэхдээ энийг бодоод авах нэг их асуудал гэж юу? Ширхэх чаггүй эрүүл ус. Манай компани гадаад худалдаа хийдэг компани л да. Тийм учраас би байнгын мөлөн байдаг байдаг. Бүх юм бэлэн үү? Бэлэн. Паспорт, виз зүгээр үү? Аа, зүгээр зүгээр. Чи сайн надад юм тайлбарлаад байсан уу? Үгүй, таны явсаг болчихлоо.